Зар зэн өөч сан хэдүүлэн нудаа та Японы Family Survival гэдэг нэртэй survival drama жанрын киног анх удаа үзсгэх болно ингээд бишлэг хулаач үзсгэн нь Нээл нотагийн контентийг ололцсон боцны сайт 1xBet хамтран хүргэж байгаа. Тэрвээ та спортын мэдлэгтэй өмнө нь bet тавьж байсан. Эсвэл bet тамаар санагдах юм бол уг хорх comment хэсэгт байршуулсан линкээр орж 1xBet-ийн бүртгүүлэх хэсг рүү н ороод өөрийнхөө бүртгэлийг үүсгэх үедээ промо хэсэгт нь tier recaps гэж бичээд өрнхөн анхны цэнийлэлээр авах урамшууллаа 100% нэмэгдүүлэн аваарай. Анхааруулж хэлэхэд та 18 ба түүнээс дээш нас та байх ёстой. Өмнө бэлэн мөнгөөр бооцоо тавьдаг учраас өөрийнхөө өрүй эс тлийг баг тооцоолол хэрвээ тэгж чадахгүй бол хизээж орохгүй байхыг анхааруулж байна Кино токийод энэ хаан ихтэй нэгэн жирийн гэр бүл арийн хоолоо эдэж буй дур зураглаар эхлэх ба тухайн гэр бүлийн гişüуд арийн хоолоо цугтаа эдлгэв талт талт тустаа хоололцгож буй дур зураглал гардаг жишээд бол аав телевизрийнхээ урд хүүн компьютерийнхээ урд охно нуцсийнхэн дэлгэцийг ширтэнгээ хоолж барайт хооронда хайрцалгүй нэг шинэг өнгрөгөөд мархан шүглөөннэн эдний гэрэн эзэн сүзүүкийн нойрносо нээхгүй тайван сэрсэнэ гинэтгэн сэрүүлгэн дуврааг үг гэдгийг анзаараад яарц сандарч басан гута их нэрээсэ цагилж байгааг асуу бүгд цаг зогсчихсан байсан. Бас гар уцаасахгүй байна. Дээрээс нь манай гэрийн тог тасарчихсан байна гэж хэлдэг. Ингээд тоггүй айлын аав ааш муутай өсвөр насны хүү болоо. Охио хоёроо дагуулад гэрээсээ гартал байрныхын тог тэр чигтээ тасраад хүмүүс сахилгаан шатны ханы өмнө очирлаад зогццооччихсан бибийнээс цаг идэлж байгаа л цаг идэлж байгаа л хими асууж буудэр зөрглол гардаг. Харин Suzuki Eldy van-ын зөөл бодлгүй байрныхаа шатар бууж гараад метроны будал дээр яран эртэл өөр шиг нэг ажилтаа явахаар өчнөө хүмүүс ирчихсэн. Бибийнээс цаг идэлж байгаа Бэтэл метроны буудлын адилжилт ирээд хүмүүсээ таанар өнөөдөртөө метро хүлээх хэрэггүй хаа сайгуу цахилгааны цаатал гарсан тул өнөөдөртөө метро ирэхгүй гэж хэлээд тараадаг. Үүний дараа Suzuki-гийн хүү Kenji дуугаа унаад төчилрөгөө явах зангаа нэгж тэврээргэл машин замаар явахгүй байгааг анзаарах ба машины насга болсон томчууд Kenji-гийн унаад явж буй дугуунд натархаж будруу зурглал гараад киноны синь цаашаа солигдож Suzuki-ийн ажлынхаан байранда гуугаар эртэл. Ажлынхаан газрын хүмүүс оофсынхоо нэг даврт бөөгнөрч игсэн. Хаалгаа онгойлгож чадахгүй Бэнгет опсихон шилэн хаалгыг хаг цоход барилга руу орцоодог. Хэдийгээр Suzuki-ийн булан ажлихн газрын хүмүүс офс руу орцоодог ч тоггүй барилга дотор ямар ч ажил явуудах боломжгүй байсан тул демис суцгаад нөгөө талд Suzuki-ийн ихнэр хогоо аях гээд байрныхаа гадаа гарах үйдээ. Байрных нь авга нар дэлгүүр орж хүмүүсээ цоглуулгах гэж байгаа болохыг мэдээд араас нь супермаркет руу орж иртэл нэлээд урт дараалал үүсчихсэн. Худалдажч бүсгүй зөвхөн бэлэн мөнгөөр л гүйлгээ хийнэ. Хэрвээ бэлэн мөнгөгүй карттаа болоочроосоо гарноу химээ орилж. Д Очроосаа гарцаагаад картнаасаа бэлэн мөнгө гаргаж авах гэтэл एटीएमуд бүгдээрээ унтарч гисэн байдаг. Харин Suzuki-ийн захирал нь өнөөдөр тө компьютер удасахгүй байгаа юм чин та нарт хийх ажил байхгүй гэсэн тарцга гэж хэллээд ажилч та тараасны дараа Suzuki-ийн гэрийнхэ оролцох дугуйны дэлгэрлөө орж ирээд ундаг дугуйг зах зээлийн үнэс 3 дахин илүү үнээр хөдөлтөж аваад гертээ хайрж лааны гэрэл дөрийн хоол өдэж нэгэн шүнийг өнгөрөөдөг. Ингээд ток тасраснаас хойш 3 дахь хоногт дэр бүх нийтээр уснуу болцгоож сургууль болон ажлын байрандаа ирдэг хүмүүсийн то Дүкиигийн захирал нь ажлын байранда ирсэн 100 хэдхэн ажилчдаа тогертэл бүгдээрээ амарцаа гэж хэлээд ажилласан чөлөөлөнгүүтээ өөрийнхөө гэр бүлээ дагуулад хөдөө байдаг хамаатныхаа гэр рүү явуулаад Үүний дараа киноныс эн сөдөгдөж, тог тасраснаас хойш долоот хоногийн тур зурглал гарч эхлэх ба бүх дэлгүүрүүдийн лангуунууд хоосорч хүмүүс ихнээсэ хот суурин газруудыг орхиж хөдөө орон нутгаруу нүүдэл хийлцгээдэг. Гэвтэл Сүзукич муу ялгаагүй гэр бүлээ давлан хөдөө байгаа аав дээр очихоор шийдээд сүүл дүнтэй хөдлөж авсан дугун дээр эхнэрээ сундлаад хүүхдүүдээ давлан хотоосоо гарч явах цандаа. Баяж боломгүй өндөр үнээр зандаа уух хэдхэн литр ус судталтаж аваад цааш замаа үргэлжлүүлэн явсаар шүн нэг буудалд орж шуурхата таарч хамаг хоол хүнсээ шуурган тавтаад яг яах вэ гэдэг дээрэ тулчаад байж байтал хөөгтүүд нь дуугаа оонад ойр хавийн дэлгүүрүүдийг самнаад хүнс цоглуулаад ирэхийг хүлээд ойр хавийнхаа дэлгүүрүүдийг самж яваад муурны хоол нilléн ихийг олоод аав ээж дээрээ эргэж ирээд бүтэн 7 ханагийн турш зөвхөн муурны хоолоор хооллож ам зөггоо цааш замаа үргэлжлүүлж явсаар нэг хотод орж иртэл тухайн хотын нэг офсго төр загас бариад хотынхон ирэгдэй хоолж байхдаа таарлдаж баярлаа хоолныхан очорд очроллон зөгсдөг гүү хоосон хоноод маргаашын сузувки үлсэж ядарснасаа болоод бараг л шавж идэхин даваан дээр охин нэг ахаа олж хараад тэр бүлээрэ нөгөө гахаагчин хөөсөр байгаад барьж авдагч яг хинэн ахааг алга дэрэ эргэлзэж хөлдсгэдэг тэгтэл генетик ин нутгийн иргэн танака гих нэртэх хөвшин гарч ирээд нөгөө гахааг нь гаргаад манаа дүрий гэртэ давуулж ирээд шинхэн гахаа мар хоолж ундлаа гэртэ хит хоноулж манаахан ч баярлаж талархсана илэрхийлээд цааш замаа хөөж гурван хоног дуутагаа явсаар нэгэн том голыг гатлахаар болдог тэгэд авгүй голыг сал хийж гатлыг гэж яриад сал хийнгүүтээ ээж охин хоёроо хийсэн салан дээрээ сулгаж хамгийн эхлээд гол гатлуулчаад өөрөөсөө дугунуудаа авахар буцаж голыг гатлаад дугунуудаа хийсэн салан дээрээ ачаад дахиад гол гатлж байтал гинтгэн бораа хүчтэй ороод Suzuki-ийн голын усан дэвж хүүн аавыгаа аврахаар оролддогч ганцхан хиймэл үсийг нь гартаа хатхан үлдэж чадддаг ба энэ хүн эмгэнэлт үйл явдл эдний гэр бүлийнхэнд эмгэнэлтээ бас энээдмийн үйл явдал болж хувирдаг учраас эдний гэр бүлийнхэн Suzuki-ийг хиймэл үстэй гэдгийг хизээч мэдээгүү Ингээд саниталгын үйлчлэлийн дараа ээж хүү охин гор төмөр зам тагаа талхаж байтал гинтхэн араас нь эзэнгүй үлдэж зэрлэгсэн нохоонууд гарч ирээд охныг нь барьж итгэхэр дайралт хийж нэг нохоо охныхын цүнхнээс зурж хамтаа Охнин унахта хөлөө хүлө хуглаад, ногтоос зүгтэж шаталгүй бүслэгдэж, яг ногтын хоол болдгийг даван дээр төмөр замаар явж байсан галт тэрэг гарч ирээд, ногтыг хөөж манагыг галт тэрэгнээс суулгаж, охныхын хугарсан өвлөнд анх шиатны тусламжийг үзүүлж, хоол болон ус өгч манагын амийг аварч, үүн дэн зэрэгцэн голын усан живж ухаан алдаад, голын эрг рүү шидэгдсэн манас сузуки сэрээд, галт тэрэг зэрэгцэн явхыг хармагцсан ослын тохиовч галт тэргийг цохисоогоод, галт тэрэгэнд орж имэгцээ гэр бүлийнхэнтэйгээ таарч, би бинээ дахин харсанда туйлын ихэр илцхаж Suzuki бүх насаараа нуужирсан халтсан толгойнхын талаар ярьж нээлтсээр аавынхаа нутагт ирээд балан хэрэг дээр загас бариад зогсож буй аав дээрээ гэр бүлийнхнээг дагуулмаггүй индэг Ингээд энэ хөвөл явдлаас хойш 2 жил өнгөрч манайхан Ааз царгалтаа амжилт цагаал байтал генетик нэг өглөө Suzuki-г унтаж байтал цагныхан сэрвэлэг дугарч сэрэгдэг. Тэрж бүвэл бүхэл бүтэн тосгоны ард иргэдэг бүгдийн сэртэл тосгоны цагаан хоолоо дугарч ток цахилгаан эргээд хивийн ажил жигсэн талар мдэе явж, бүтэн 2 жил асаагүй замын гэрлэнүүд дахин асаж, хөдөө орон нутгийн зорсон бүх хүмүүс хотсоорын газар луга буцацгааж. Манайхан ч мөө ялгаагүй өвөөгөө нутагт нь орхио, Токио хотыг зэрж хотын амдиралтаа иргэн орж Судлаачд сүүлийн 2.5 жилийн хугацаанд болж өнгөрсөн үйл явдлууд нарны системийн доголдолоос болсон аль эсвэл ямар нэгэн террорист байгуулгын үйл ажиллагаа байх. Гэхдээ яг аль нь гэдгийг баттай хэлж чадахгүй байна хэмээн таамаглалуудыг дэлгшүүлж. Suzuki-ийн гэр бүл анх хөдөө явах замда хідэн залуустад таарч нэг залуун хэлсний камерараа манаахны гэр бүлийн зургийг дарж байсан байх ба тэрхүү зургаас Suzuki-ийн гэр бүл рүү илгээснэр анх удаагаар гэр бүлийн зургтай болцогоож анх удаага гэр бүлэрээ анх Тэгэхээр гэр бүлийнхэн зургийг хадж буй дүр зурглалаар энэ хүү кино төгсдөг